нэгдүгээрт энэ патент авахаар одоо тий гаргасан мэдүүлгийн 40% нь ямар нэг шалтгаанаар буцдаг юм байна. Тэгээд энэ нь бол ард иргэдэд нилээд их хэрэгдэл үүсгэдэг юм байна. Тэгэхээр энэ одоо буцаж байгаагийн одоо шалтгаан өгсөх нь юу юм? Энийг энэ хуулиар хэрхэн дээрдүүлж байгаа юм бэ гэдэг нэгдүгээр асуудал байна. За хоёрдугаар нь өмнөх хууль дээр бол патент хүсэж байгаа хүн өөрөө мэдүүлгийг цахимаар гаргана гэсэн байгаа. А тэгээд нэг ч удаа цахимаар өнөөдрийг хүртэл мэдүүлэг гаргаж байгаагүй юм байна. Тэгэхээр энээс цаашаа дид бүтэц платформуд байхгүй юм шиг надад харагдаад байна л та. Тэгээд шинэ одоо энэ орж ирж байгаа 15-ны мэдүүлгийг цахимаар гаргаж олохоорчсан байна. Тэгэхээр энэ цаад нөх бэлтгэл ажил дид бүтэц платформуд нь билийн юм уу гэдэг юм хоёр дахь асуудал. За гуравт нь болохоор ер нь бол энэ патент оюуны өмчийн харилцаа бол одоо маш өрмөц нарийн энэ мэрэгжлийн асуудалтай. Тэгээд энэ хуулийг шинжлэхэд одоо хэрэгжиж байгаа одоо энэ хуультай холбоотой шүүхтэр гарсан хэрэг маргааныг шийдвэрлэхийн асуудлуудыг судалт үзсэн үү? Та бүхний нүргэн барьсан хуулийн төсөл болон одоо энэ судалгааны материал дээр энэ талаар ямар ч зүйл байхгүй байна. Тэгэхээр энэ шүүхийн практикийг бид нар судалснаар бас ямар хүндрэл зохицуулах ёстой юмнууд байдгийг би гэдгийг харж болдог байгаа. Тэгэхээр ийм гурван асуултыг асууж мэдмээр байна. Оюун өмчийн газрын ажлын хэсэг микрофоноо өгөөд хариулъя. Наасаа мэн уу ундран гүшүүний асуултанд хариулъя. Одоо бол бид нар бол захимаар мэдүүлэг бол авч байгаа. Энэ хуулийн дээр бол энэ захимаар мэдүүлэг авах бас процессоо бас энэ зохицуулж өгсөн байгаа. За шинэ мэтэлийн энэ патентын 40% буцаад байгаа шалтгаан нь бол тухайн патентын мэдлэг өөрөө бүрдэл. За шинэлэг байдал шинэ төвш агуулсан. Шинэ мэтэлийн төвш агуулсан гэдэг эдгээр зүйлүүдийг нэг хангасан үйлдвэрлэлд нэвтрүүлэх боломжтой гэсэн ийм гурван шалгуурыг бол хамгийн түрүүнд одоо шаардлага хангасан хэсгээр бол бүрдлийн одоо шинжээж аж. А тэгээд энэний үндсэн дээрс бол хатгалзах хүмүүслүүдийг өгдөг. За шинэлэг авах уу, шинэлтэл өвшөө агуулсан байх уу гэдгийг бол мэдээ шинжээж бол хайлтын үйлдлийн төвшөнд л бол олгож байгаа. Тэр энэ хайлтын болон шүүлтийн явц нь бол процесс нь бол 9 сарын хугацаанд ингэж явагддаг. Олгогдчихлоо. Тэгэхээр энэ шаардлагыг хангасан одоо аливаа магадгүй одоо өөр улс орнд одоо патентын хангалт хийгдсэн бүтээл нь давхарцсан тохиолдолд энэ бол мэдээж хатгалцаж одоо энэ патентыг бүрдэхгүй байх шийдвэрийг гаргадаг. За ер нь бүрдэж байгаа энэ патентын одоо зарим нь бол гадаадын патент бол ингээд патентын хамтын ажиллагааны гэрээндээ орж ирж байгаа. За зарим нь бол оюуны өмчийн итгэмцнөлөгч хөрөнгө гэж дамжигддаг. За иргэд өөрсдөө патент юу мэдүүлэг гаргаж байгаа тохиолдолд бол оюуны өмчийн зүгээс тохир зөвлөгөө өгөөд за мөн онлайнаар одоо тухайн мэдүүлгийг гаргах процессыг одоо видео хэлбэрээр бас цаасан хэлбэрээр ингэж ойлгомжтой байдлаар оолно үйл ажиллагаандаа хийгдэж явж байгаа. Тэр гол нь тэр шинэ хөтөлийн одоо шинэ байдлаа хадгалах уу, шинэ хөтөлийн төвшин агуулсан үйлдвэрлэл нэвтрүүлэх боломжтой юу гэдгийг шалгуурыг л гол үзэлд болж хангад байгаа. Тэр энэ шинэ хөтөлийн бүтээлийн хамгийн гол хамгаалтын нэг хэсэг нь бол томьёол гэсэн гэж үүд. Товч тайлбар тодорхой томьёол гэсэн энэ хэлбэрүүдийн за гүшүүд асуулт асууж хариулт авч дуусла.